Барилга маань 2012 оны 6 сард эхэлсэн байгаа. Буудал болно. Өндөр зэрэглэлийн офис, апартмент, тэгээд үйлчилгээний хэсгийг цогцоор нь барьж байгаа бол анхны төсөл гэж ойлгож байгаа. Дээд зэргийн 5 хоттой дэвшилтэт технологи бүхий Shangri-La олон улсын сүлжээ зочид буудлыг MCS Property компани менежментээр 2010 оноос 2015 оны хооронд 5 жилийн хугацаанд бүтээн байгуулалтыг хийж дуусгах байгаа. Ulaanbaatar Shangri-La. Дэлхийн зочид буудлын тэргүүлэгчдийн нэг бол яах аргагүй Shangri-La зочид буудал юм. Shangri-La анх 1971 онд анхны зочид буудлаа нээж байсан бол өнөөдөр Аз намхан далай, Хойд Америк, ойрхон орнууд, Европ төвд 38 мянган өрөө бүхий 90 гаруй зочид буудлаа нээж дэлхийн сүлжээ брэнд болтлоо хөгжсөн байна. 2015 онд Mainland China, Камбожа, Хонконг, Энтхэг, Мьянмар, Филиппин, Катар, Шри-Ланкт шинээр салбаруудаа нээсэн төдийгүй Монгол улсын нийслэл Улаанбаатар хот ч мөн Shangri-La зочид буудал олон улсын сүлжээнд нэгдэж нээлттэй хийлээ. Дэлхийн стандартад нийцсэн 5 хоттой Shangri-La зохицолборыг эх орондоо бүтээн байгуулсан компани бол MCS Group юм. Ингээд газрын диважин Shangri-La нэвтрүүлэгт тавтай морилно. Дэлхийн нэр хүндтэй зочид буудлуудын сүлжээ Shangri-La ихэнх оронд зөвхөн зочид буудлаа цогцлоодог бол манай нийслэлд цогцлбор хэлбэрээр нээгдэж байна. Нийт 124 м2 талбайд Shangri-La зочид буудал Монголын хамгийн өндөр буюу 34 давхар зочид буудлын зориулалттай орон сууц, офис болон орчин үеийн моол зэрэг нь энэ бүтээн байгуулалтанд багтаж байгаа юм. Shangri-La Ulaanbaatar зочид буудлын бүтээн байгуулалтын барилга угсралтын ажлыг MCS Property компани тасралтгүй 5 жилийн хугацаанд дангаараа гүйцэтгэсэн байна. Монгол инженер, Монгол залуусын хүч хөдөлмөрөөр бий болсон Shangri-La зочид буудал 2015 оны 9-р сард нээлттэй хийсэн юм. Харин 2-р ээлжийн барилга буюу зочид буудлын зориулалттай орон сууц, офис болон моллын барилгыг Samsung болон MCS Property компани хамтарсан Samsung CTM компани бүтээн байгуулж байна. Цогцлбор бүхэлдээ энэ 6-р сард ашиглалтанд орж нээлттэй хийнэ. Shangri-La зочид буудал. Shangri-La олон улсын сүлжээ зочид буудал нь 24 давхар бүхий шилэн фасад шийдэлтэй. Нийт 290 буудлын өрөөтэй 53 мянган м2 талбай бүхий барилга байгууламж юм. Монголын барилга угсралт өвлөөс өмнө, өвлийн дараа гэсэн цаг хугацаагаар явагддаг. Тэгвэл Shangri-La зочид буудлын бүтээн байгуулалт 5 жилийн турш жилийн 4 улиралд 60 сар зогсолтгүй үргэлжилсэн юм. Өвлийн нөхцөлд барилгыг битүүмжлэн угсрах аргачлалын норм стандартыг хэрэгжүүлсэн анхны тохиолдол. Shangri-La зочид буудал техник технологийн өвөрмөц шийдлүүд, хүний аюулгүй байдал, амар амгалан тав тухайг хэрхэн төлөвлөсөн байгааг үзье. Халаалт аваагүй барилга дээр захилгаанаар халааж тэрийг орчны температурыг нэмэх 15-аас нэмэх 25-ын хэмд бариулж ажиллахын гэдэг бол нэлээд бас хүндрэлтэй асуудлууд байсан. Эдгээр асуудлуудыг бол бид нарийн тооцоо, инженерийн тооцоон дээр үндэслээд халаалтыг битүүмжийг сайн хийж барилгыг дулаанаа бүрэн хадгалах хэмжээнд бол хийж ажилласан байгаа. Мөн бетон цэцгэлтийн явцад бол бид нэр хажуудаа өөрсдийн хяналтын лаборатори байгуулж тэрэнд бүх бетон цэцгэлтийн явцад бол бетоны дээж авч хөндлөнгийн лабораториор бол бетон арматур компаниар бол бетоных нь хөндлөнгийн шинжилгээ хийж бат бүхийг нь хангуулж явж исэн. Энэ өвлийн нөхцөлд бол ийм бетон цэцгэлтийн ажлыг хийж давхар хяналт хийж чадсанараа бол өвлийн нөхцөлд хийсэн бетон нь бол чанарын шаардлагыг бүрэн хангаж угсралтын ажил бол амжилттай явагдсан байгаа. Зочид буудлын фасад шилэн, чулуун, хөнгөн цагаан гэсэн 3 төрлийн архитекторын шийдэлтэй. Барилгын маань фасад өөрөө unitized curtain wall system буюу нийт барилгын фасадны 90% нь үйлдвэртээр хийгддэг, 10% нь талбай дээр хийгддэг байгаа. За энэ юугаар онцлог вэ гэхээр манай Монгол улсад барилгын салбарт хийгддэг шилэн фасадны
фасад нь болохоор ихэнх нь стик систем буюу нийт фасадны 90% талбай дээр хийгддэг, үлдсэн 10% нь үйлдвэр дээр хийгддэг байгаа. За энэ яаж ялагдж байна вэ гэхээр нийт фасаданд ордог хөндлөн босоо элемент бэхлэхээр рам, шил, дулаалга, резин жиргэвч, силикон гэх мэт ажлыг бүгдээрийг нь үйлдвэр дээр хийн нэг бүрэн цогц фасадны систем, юнитай системийг хийгээд талбай дээр авчирч угсардгаараа онцлог байгаа. Барилга угсралтанд хос замд дүүжин өргүүр системийг Монголд анх удаа ашиглажээ. Энэхүү системийг нэвтрүүлснээр барилгын фасад угсралтын явц хурдсаж, нэг фасад угсралтын хоорондох цикл 17 минут хүртэл багасгаж цаг хэмнэлт хийснээрээ давуу талтай. Галын систем. Галын насосны өрөө нь автомат удирдлагатай. Галыг богино хугацаанд бүрэн унтраах хүчин чадалтай тоноглолуудаар тоноглогдсон байна. Галын систем нь үндсэн барилгын галын систем, гал зуухны галын систем, серверийн өрөөний галын систем, гаражны хуурай галын систем, бойлерын өрөөний хуурай галын систем гэсэн үндсэн 5 хэсгүүдээс бүрдэж байгаа юм. Мөн галын өндөр барилга тавигддаг шаардлагаар уюудад хуваасан байгаа. Мөн гал гарсан үед биднес лифтийг цэвэр агаараар даралтжуулж дотор нь цэвэр агаартай утаа гаднаас орж ирэхээргүй тоноглогдсон байдаг. Галын гарсан хэсгийг бус хэсэг рүүгээ тараахгүй тулд бид нэр галын хаалтуудаар ингэж тусгаарлаж хаадаг. Ингэснээрээ бол гал дарахгүй нөгөө талдаа бол хүмүүст аюулгүй ийм байдлыг автоматар бүрдүүлсэн ийм цогц төхөөрөмжийг суурилуулсан байгаа. Shangri-La цогцлбор цахилгааны 2 их үүсвэртэй. 2 их үүсвэр тасарлаа гэж үзэхэд 3 дахь цахилгааны их үүсвэр генераторыг ашиглахаар төлөвлөсөн байна. Төслийн хэмжээнд бол 3 үндсэн генератортай. Энэ 3 үндсэн генераторыг Shangri-La зочд буудлын хэмжээнд бол 1800 кВ-гийн генератор байгаа. Нөгөө 2 хэсэгтээ бол 2300 кВ-гийн генератораар тоноглогдсон байгаа. Энэ нь цахилгаан эрчимч тасарсан тохиолдолд өөрөө автоматар сэлгэн залгагдаж хүний оролцоогүйгээр цахилгаанаар зочд буудлыг 100% хангах бололцоогоор тоноглогдсон байгаа. Зочид буудлын барилгын дээврийн ашиглагдаагүй 5500 гаруй метр квадрат талбайд үхрийн нүдний бут, улаас, хайлаасны тарцыг суулгажээ. Түүнчлэн 6000 гаруй метр квадрат талбайг хиймэл зүйлгээр хужиж, хад чулуугаар тогтчуулж, орчин тойрныг нь чимж өгсөн байна. Энэхүү тогтчуулалт нь буудлын өнгө үзэмж үн цэнийг нэмэхээс гадна дээврийн дулааны алдагдлыг бууруулах ач холбогдолтой юм. Нийт 5 жилийн хугацаанд Shangri-La зочид буудлыг барих үйл явцад нийт 184 туслан гүйцэтгэгч компани ажилласан. Эдгээрийн 162 туслан гүйцэтгэгч компани нь бол Монгол туслан гүйцэтгэгч компаниуд байсан. Нийт ажилласан хүн хүчийн үзэхээр 5700 орчим ажилчны нэрс байдаг. Эдгээрээс бол 700 орчим нь бол ерөөсөө 5 жилийн хугацаанд тасралтгүй ажилласан юм ажилчид байгаа. Үлдсэн 5000 орчим нь бол тодорхой үйл ажиллагааны явцад Shangri-La зочид буудлын бүтээн байгуулалтанд бол оролцсон юм хүмүүс байдаг. Үзэгчтэй MCS Property компани болон үндэсний туслан гүйцэтгэгч компаниудын хамтран зохицлоосон Shangri-La зочид буудал тавтай морил. Shangri-La зочид буудал нь үүд хаалганаас эхлэн Монгол орныг, Монгол хэв маягийг шингээсэн байдаг. За дотоод засламж мөн адил Монгол донжийг оруулснараа дэлхийн бусад сүлжээ Shangri-La-гаас ялгарч чаддаг юм. Shangri-La зочид буудал нь 4-өөс 21 давхартай 290 өрөөтэй. Үүнээс 270 өрөө нь энгийн стандарт өрөө бол 19 люкс зэрэглэлийн өрөөтэй. Зочид буудлын 20 дугаар давхарт ерөнхийлөгчийн өрөө байрладаг. Тэг давхар, спа, жим, эмчилгээний өрөө, дүүш, саун, жакузи, уурын өрөө. Нэгдүгээр давхар ballroom 720 хүний суугаа хүлээн авалт, 1200 хүний босоо хүлээн авалт хийх хүчин чадалтай. Мөн хэсэгжилсэн хүлээн авалт хийхэд зориулан гүйдэг ханы шийдлийг гаргаж өгсөн байна. Ингэснээр энэ заалыг 3 хэсэг болгон ашиглах боломжтой юм. Парк кафе буфет ресторан.
2-р давхар наадам ресторан. Гуравдугаар давхар хотон хятад ресторан. Хорин нэгдүгээр давхар Horizon Lounge ресторан. Ресторан тус бүр өөрийн гал тогоотой. Тухайн рестораны амтыг мэдрүүлэхөөс өндөр зэрэглэлийн ерөнхий тогооч нар Shangri-La зочд буудалд ажиллаж байна. Улаанбаатар хотод Shangri-La зочд буудал нэгдэж байгаад би туйлын их баяртай байна. Миний хувьд Улаанбаатар хотод хурж ирэхдээ зочид буудал юугаараа онцгой, юугаараа Shangri-La-г гайхалтай болгож болох талаар төсөөлж байсан. Улаанбаатар хотын хүн ам цөөн, өөрөөр хэлбэл нийслэлчүүдийн ихэнх нь бие бинийгээ мэддэг. Миний хүсэл бол энэ зочид буудлыг тэдгээр хүмүүсийн амьдралын нэг хэсэг байлгахыг хүсэж байсан юм. Бид бүх хүнд нээлттэй. Shangri-La бол маш сайхан зочид буудал. Өнгө үзэмж, үйлчилгээгээд гайхалтай гэж хэлнэ. Гэвч энэ бүхэн альваныг арга хэмжээ баярлаж инээсэн зочидгүй бол цогц байж чадахгүй. Тиймээс Shangri-La монголчуудад бэлэг шиг байж, үргэлж тэднийг сэтгэл хангалуун, баярлуулан, тэдний уулзан ярилцдаг, нийгмийн харилцааг бий болгодог, бизнесийнхэн, гэр бүлийнхний гол төв нь байж, хүн бүр ирж цагийг сайхан өнгөрүүлдэг газар байгаасаа гэж хүсэж байна. Би энэ бүхнийг л өдөр бүр зочид буудалдаа харж баймаар байна. Shangri-La Ulaanbaatar зочид буудалд өнөөдрийн байдлаар 270 гаруй монгол хүн байнгын ажлын байраар хангагдсан ажиллаж байна. Тэд дэлхийн зочид буудлын үйлчлэгээний соёл стандартыг эх орондоо сурч мэдэж байгаагаас гадна Shangri-La-гийн 100 орчим салбарт ажиллах нөхцөл бололцоо тэдний өмнө нээлттэй. Shangri-La нэгдснээс хойш бол жуулчдын одоо тоо бол нэмэгдэжээ. Ер нь бол аялал жуулчлалын дэлхийн төвшөнд хүлээж авах тийм чадaltaй тэнхээтэй хот боллоо гэдгийг бол их тод харуулж байна. Одоо бол бид нэр жуулчдыг дэлхийн хамгийн өндөр төвшний зэрэглэлийн хэмжээнд хүлээж авах чадaltaй боломжтой болж байна гэсэн үг. Shangri-La бол үнэхээр одоо Улаанбаатарын аялал жуулчлалын төрхийг бол огцом эргүүлсэн гэдэг хэлмээр. Нэгдүгээрт бол яг дэлхийн одоо стандарт тэрэнд нийцсэн энэ одоо зочид буудлын барилга, энэ цогцлборыг барьж байгаа асуудал нь бол бусад зочид буудал, бусад энэ салбарын үйлчлэгээ эрхэлдэг хүмүүст бол жишг болж өгөх юм одоо учиртай. Хоёрдугаарт нь бол Shangri-La бол өөрөө дэлхийн одоо бараг 90-100 гаруй оронд одоо сүлжээтэй том сүлжээ, энэ жуулчны сүлжээ. За энэ жуулчны том сүлжээ Монголд орж ирж, Монгол орныг сурталчлах, Улаанбаатар хотыг сурталчлах ийм одоо том сүлжээнд бид нар нэгдэж байгаа нь бол бас их чухал ач холбогдолтой гэж бодож байгаа. За 3-дугаарт нь бол энд ажиллаж байгаа энэ олон монгол залуучууд дэлхийн яг одоо үйлчлэгээний стандарт, дэг жаяг, одоо соёл энэ бүхнийг сураад энийг хэрэгжүүлж эхэлнэ гэдэг бол бидний хувьд бол асар том боломж гэж би ойлгож байна. За 4-дугаарт нь бол Shangri-La бол одоо манай зочид буудал жуулчны салбарт бол том босго тогтоолж байна. Энэ босготой нийцчиж та жуулч хүлээж авна гэдэг энэ зүйлийг ингээд амьдаар нь аян байж болох гэдгийг болно гэдгийг монголчуудад бодитоор нь харуулж чадж байгаа нь бол маш их том ололтоо. Shangri-La цогцлбор нь хотын өнгө үзэмж, цаашлаад улс орныхон эдийн засагт томоохон хувь нэмрээ оруулж байна. Shangri-La-гийн сүлжээ Монгол улсад салбараа нээлээ гэдэг мэдээлэл нь Монголыг гадаадд сурталчилж байгаа том сурталчилгаа гэж ойлгож болох юм. MCS Property эх орондоо цогцлоод байгаа Ulaanbaatar Shangri-La цогцлборын 2 төвийн бүтээн байгуулалт болох өндөр зэрэглэлийн офис, 34 давхар бүхний зочид буудлын зориулалтын орон сууц, 5
5 давхар модын бүтээн байгуулалтын ажил дээр бид яг одоо ирээд байна. Орчин үеийн өндөр технологийн шийдлээр их охин маань цэндэрлэн босч байгаа энэхүү барилга угсралтын ажил Монголын барилгын салбарт жишг стандарттай хурц барилгын ажил бүтээн байгуулалт болж байна гэж хэлж байна. Shangri-La цогцлбарын 2 дахь хэсгийн бүтээн байгуулалтанд 93,000 орчим метр куб бетон цутгалтын ажил хийгдсэн. Зөвхөн офисын барилгын суурьнд лэхэд 40 цагийн дотор 5500 метр куб цутгалтыг тасралтгүй хийсэн нь Монголд анх дахь технологи болжээ. Бетон цутгалт дундаа тасалдвал cold joint үүсч томоохон эрсдэл тулгардаг байна. MCS компани тэсгэм хүйтний улиралтай Монгол орондоо тасралтгүйгээр жилийн 4 улиралд барилга угсралтын ажил хийж болохыг Shangri-La цогцлбарын барилга угсралтын ажлаараа харууллаа. Нэг давхрын бетон цутгалтай аргыг бид нэр ердийн аргачлаар хийхэд бол нэг 14 хоногт хийдэг байсан. За энэ хөнгөн цагаан хэв ашимлыг хэрэглэснээр бол тухайн нэг давхар нэг 6-аас 7 хоногт бид нэг давхартаа одоо цутгалтын ажлаа хийгээ явж байсан. Хэрэгцээний халуун усны шугам хоолойнууд маань зэвэрдэггүй ган цахилгааны хувьд гэх юм бол босоо бүх суугчлал маань зис шинээр хийгдсэн байгаа. Тэгээд ариутгад дурын системийн хувьд бол бүх шугам хоолойнууд урд нь Монголд хэрэглэгдэж байгаагүй тийм тусгай төрөлхтэй ширмэн хоолоогоор угсралтыг хийсэн байгаа. Улаанбаатар хотын төв магистрал системээс ерөнхийдөө 2 их үүсвэрээр холбогдсон байгаа. Тэгээд манай цогцлбор барилгын маань хувьд ерөнхийдөө дотор нь бол 10 гаруй цэвэр усны нөөцийн сав тоноглогдсон. Тэгээд энэ бүгд нийлээд бол нэг 510 метр куб орчим багтаамжтай. Shangri-La цогцлбарын бүхий шугам сүлжээний систем Монголд нэвтэрсэн анхны технологи юм. Барилга дотор нийтдээ 450 метр кубээс илүү усыг хадгалж чадах усны танкууд суурилагдсан. Зөвхөн цэвэр усны танк 340 тонныг нөөцлөнө. Хэрвээ их үүсвэрээс ус тасарвал 2 хоногт усны нөөцөө найдвартай хангах хүчин чадалтай. Гинтийн услын үед оршин суугчид ажилчдаа маш хурдан хугацаанд голомтоос холдуулах боломжийг бүрдүүлж өгсөн. 19 лифт буюу Монголд хамгийн олон лифттэй барилгад орох юм. Шатны хонгил, зорчих хэсгүүд буюу лобби лифт, коридорууд, шатны хонгилууд маань бүгд автоматжуулсан агаарын даралтжуулах системтэй нэг ёсондоо утаа эсэргүүцэх системээр бүрэн тонуулагдсан юм а. Улаанбаатар Shangri-La цогцлбарын 2 дахь ээлжийн бүтээн байгуулалтын ажилд үндэсний нийт 162 туслан гүйцэтгэгч компани 5700 орчим хүн ажилласан байгаа юм. Төслийн бүтээн байгуулалт хэрэгжсэн 5 жилийн хугацаанд зөвхөн 2 дугаар ээлжийн бүтээн байгуулалт нь 700 орчим хүнийг байнгын ажлын байртай, 5000 орчим хүн богино болон урт хугацаанд ажлын байраар хангагдсан байна. Зуны оргил ачааллын үед нэг өдөрт энэ бүтээн байгуулалтын талбай дээр 1000 гаруй хүн ажиллаж байсан. Энэ бүтээн байгуулалт өөрөө хэр хэмжээний томоохон бүтээн байгуулалт төсөл болсон бэ гэдгийг илтгэж байгаа юм. Манай төслийн талбай дээр шинээр ажилд орж байгаа ажилтнууд бүгд төслийн талбай дээр ажиллах журам болон зааврын талаар мэдээлэл авдаг. Одоогийн байдлаар 1100-аад аюултай ажлын сургалт зохион байгуулсан байна. Энэ яадаг вэ гэхээр бүх ажилчдад төслийн талбай дээр мөрдөх журмыг хүн болгонд тайлбарлаж өгдөг. Түүнээсээ гадна тасдагч юм уу гагнуур дээр ажиллаж байгаа хүмүүс тусгай сургалтанд суух ёстой. Шатан дээр ажиллаж байгаа хүмүүс тусгай сургалтанд суух ёстой гэх мэтчлэн аюулгүй ажиллагааны талаас маш их өндөр арга хэмжээг авч ажилладаг. Тиймдээч манай төслийн талбай дээр 50 гаруй сефтигийн зөвхөн сефти хариуцсан инженер техникийн ажилчид ажилладаг. Түүнээсээ гадна STM компанид болохоор 20-аад safety инженер болон safety team бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаад талбайд ирэх бүх хэсгээр хяналт тавьж ажилладаг байна. Shangri-La зогсолборт үйлчлүүлэхээр ирсэн хүмүүс B1 болон B2 давхарт автомашин зогсоох боломжтой. Тэгэхээр энэхүү зогсвол нийтдээ 455 автомашин зогсох боломжтой юм. Харин энэ бүтээн байгуулалтыг хийхийн тулд нийтдээ энэ газрын гүн лүү 15 м ухсан байгаа. Өөрөөр хэлбэл 5 давхар орон сууцтай дүүцгүүц барилгын ажил хийгдэж газрын гүнд суурай зүтгэсэн гэсэн үг юм а. Shangri-La Center Улаанбаатарыг бүрдүүлж байгаа томоохон хэсэг нь бол орон сууцны хэсэг юм а. Төслийн мэн ерөнхий гүйцэтгэгчээр дэлхийд алдартай Samsung Construction буюу MCS Property хамт олон хамтарч ажилласан. Энэ хамт олон маань орсон суугчдын амьдрах ая тухтай орчиг маш сайн бүрдүүлж өгсөн. Барилгын хувьд гэвэл бүрэн шилэн фасадтай. Шилэн фасад нь 3 давхар шилтэй учраас өвлийн үлрэлт хүүтэй агаарыг огт нэвтрүүлдэг. Мөн байгалийн гэрлийг маш сайн сингэж өгдөг давуу талуудтай. Дээрээс нь хотын төвд байршснараа мэдээж хотын төвийн бүх хэсгийг маш сайхан толион харах боломжтой.
За халаалт буюу агааржуулалтын системтэй үед манай хоёр төрлийн шийдэлтэй. Нэгдүгээрт бүх байрнууд шалнаасаа алдаг. Хоёрдугаарт гэвэл өвлийн үлрэлч, зуны үлрэлч та эйр кондишнер тохируулад хүйтэн жагаар дулаан агаарч үлээлэх боломжтой. Мөн одоо Монголын хуурай нөхцөл зориулж одоо гадна байгаа агаарыг одоо фильтрээр шүүж цэвэр буюу чиглэг агаарыг орон сууцлуудад өгдөг ийм онцлог талтай юм аа. Мөн орон сууцны барилга нь нэг давхартай нэгдсэн лобби буюу хүлээлгийн танхимтай 2-5 давхартай фитнес клуб, усан бассейн, хүүхдийн тоглоомын төв, номын цаан зэргийг нэг доор зохицуулж өгснөөр одоо орсон суугчдын бүхий л хэрэгцээг нэг доороо бүрдүүлж өгсөн онцлогтой юм аа. Shangri-La Mall-ын 4 давхраас бүрднэ. 1 давхрын хувьд тансаг зэрэглэлийн fashion accessories, 2 давхрын хувьд дунд олон дунджаас дээш төвчний fashion and accessories, 3 давхрын хувьд өдөр тутмын хэрэглээ олон спорт брэндүүд, харин 4 давхарт Монгол дахь анхны IMAX кинотеатр, олон үндэсний food court, Европ болон Аз зэрэглэлийн ресторануудаас бүрднэ. Харин өөрчлөлт та бүхэндээ зориулаад хасах B1, B2 давхартаа 400 давт машины зогсоол хийж өгсөн байгаа. Shangri-La офис нь Ulaanbaatar хотын төвд байралтай. Хотын аль ч хэсгээс хүрэлцэн ирэхэд дөхөм мөн дэлхийд танигдсан брэнд бүртээ нэг дор төвлөрөн байрласан хамгийн сүүлийн үеийн офисын барилга байгаа. Энд офис нь байрласнаар бол тухайн байгууллагын харилцагч байгууллагын хувьд ч гэсэндээ нэр хүндийн асуудал байгаа. Барилгын тоног төхөөрөмж хамгийн сүүлийн үеийн дэвшилтэд тоног төхөөрөмж бүрэн тоноглогдсон. Жилийн 4 улирал ажиллах агааржуулалтын систем, бүрэн автомат галан шүршигчийн систем, 3 давхар шилтэй цонх зэрэг түрээсэгчдийнхээ ая тухтай аюулгүй ажиллах бүхэл орчин нөхцөлийг бүрэн хангасан. Барилгын менежментийн үйл ажиллагааг манай дээд түвшинд бэлтгэгдсэн банкын хамтлан хариуцсан ажиллах болно. Ийхүү 5 жилийн нүрэх хөдөлмөрийн үр дүнд их хотын маань зүрхэн тушаа, оргид өө тэмүүлэх мэт 3 ихэр замхаг орчин үеийн шопинг молын хамт сүндэрлэлээ. За Монгол улсад Shangri-La-гийн сүлжээ цогцлбор нэгдээ гэдэг нь бусад улс орн Монголыг сурчлаа зогсохгүй. За Монголд ирж байгаа зочид дэлхийн стандартад нийцсэн үйлчилгээг авах юм. За энэ нь эргүүлээд Монгол орны эдийн засагт шууд хөрөнгө оруулалт болно. MCS Group-ийн хэрэгжүүлсэн Shangri-La зохицлборын бүтээн байгуулалт нь их орондоо хайртай монголчуудын хүч хөдөлмөрийн үр шим юм. Ингээд газрын диваажийн нэвтрүүлэгтэй хамт байсан танд баярлалаа.